Unity Split лицензийг худалдаж авсны дараах алхам бол Unity Split гэрээ худалдаж авах юм. Энэхүү завраар бид та бүхэнд Ultimo-гоор Unity Split гэрээ хэрхэн худалдаж авахыг тайлбарлах болно. DevU-гийн сайт руу нэвтрэн үү. Өгөгдмөл төхөөргөөр Unity Split-ийн дашборд нэгтэн. Зуучлалын холбоосны доор баруун болон дох зохих товчлуурыг товшиж, дашборд хооронд шилжиж болно. Хуудсыг доош нь гүйлгвэл та худалдаж авах боломжтой бүтээгдэхүүний жагсаалтыг харна. Split гэрээ худалдаж авахын тулд Unity Split Contracts таб руу орно. Өөрт тохирох гэрээг сонгоод Purchase буюу худалдаа авалт товчлуур дээр товшно. Төлбөрийн аргыг сонгохыг санал болгох цонх нэгдэнэ. Ultimo гэдгийг сонгоод хоосноодыг чагталж нөхцөлийг зөвшөөрөөд Purchase буюу худалдаа авалт товчлуурыг товшно. Нэгдсэн цонхонд Ultimo токеноор заасан үнийн дүн ба заасан дүн шилжүүлэх хэрэгтэй хэдвчний хаяг харагдана. Гар утасны APAS гүйлгээ илгээхэд зориулж хаяг нь мөн QR код хэлбэрээр боломжтой байна. Төлбөр хийхэд бол шаарлалтад дүнг заасан хэдвч рүү илгээнэ үү? Дэлгэц дээр харагдаж буй яг тэр дүнг илгээнэ үү? Төлбөрийн мэдээлэл гарч ирэхийг хүлээнэ үү? Болчихлоо. Та Split гэрээ худалдаж авлаа. Гэрээ худалдаж авсны дараа таны хяналтын самбарт Split License Usage Widget дээрх утга өөрчлөгдсөн болохыг та анхаарна. Худалдаж авсан гэрээ мөн My Contracts хэсэгт харагдана. Танд асуулт гарвал тусламжийн албанд хандаарай. Бид танд дуртай туслах болно. Ажлын амжилт хүсье.